Боловсролын ерөнхий хуулийг удаан хилцлээ. Одоо 2 жил гаруй хилцлээ. Тэгээ засгийн газрын өргөн мэдүүлсэн хуулийн төслийг бол би бас дэмжиж байгаа. Гэхдээ зарчмын зөрүүтэй олон санал гарсан. Мэдээж одоо их хурлын ажлын хэсэг бас өөрчлөх гээд бас шинэ концепц оруулах гэд нэлээдгүй бас ажилласан. Гэхдээ би зөвхөн нэг зүйлийг бас хэлмээр байгаа энэ хамгийн сайдд. Энэ хуулинд дээд боловсролын хуулинд бол мэдлэг чадвар төлөвшил гэж үздэг. Бага боловсролын хуулинд бол мэдлэг чадвар дадал гэж үздэг. Энэ үгийг тухайн хуулийг анх боловсруулж байхдаа attitude skill knowledge гэдэг гурвыг орчуулсан. Attitude гэдэг бол хандлага гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр энэ хууль өөрөө төлөвшлийгч биш, дадлыгч биш. Мэдлэг чадвар хандлагыг үнэлдэг тогтолцоорол явах ёстой. Ер нь бол дэлхийн жишгч өөрөө юм болсон. Хандлага. Хандлага дотроо бол түүнийг нь хэлбэржүүлдэг нь өөрөө тэр дадал төлөвшил байна. Ингээд одоо тэр давхар зөвхөн академик мэдлэгээс илүүтэйгээр өөрөө тасралтгүй суралцах үйл явц чинь өөрөө тэр CPD гэж нэрлэж байна. Тасралтгүй хөгжлийн. Одоо тасралтгүй хөгжил. Тэгэхээр энэ хуулийнхаа нэр домён дээр давхардал дээр энэ инхамлын сайд хэлээд байгаа тэр тасралтгүй хөгжил те олон орцсон маш энэ үгийгээ ингэж нэг адилтгаж авч үзэхгүй болохгүй юм шиг. Дээрэс нь академик эрхчлөлөө дэмжих гээд байгааг нь би тэр энэ дамжин юм гишүүний оруулж ирээд байгаа энэ endowment fund гэж. Энэ бол академик эрхчлөлөө дэмжих гэж байна гэж би аягүй бодож байгаа. Гэхдээ академик эрхчлөлөө дэмжих заяа мөртлөө боловсролын байгууллага нь өөрөө сургалт судалгааны эрдэм шинжилгээний байгууллага гэж томьёолсон. Энэ бол бас алдаа. Сургалт судалгаа эрдэм шинжилгээний болон инновацийн үйл ажиллагааг дэмждэг буюу судалгааг эргэлтэнд оруулдаг байж ийж endowment fund үүсдэг. Тэгжиж судалгаанд commercial хийжиж сургууль өөрөө төлбөрөөс гадна судалгаагаар инновацийг дэмжснээр гарааны компаниудад хөрөнгө оруулнаар санхүүжилт нэмэгддэг энэ тогтолц зүгээр явна. А тэгэд академик хэрэгчлөөн дэр тэр endorsement гэдэг ойлголт байдаг. Endorsement гэдэг бол ерөөсөө тэр хөтөлбөрийг итгэмжилсдэг зөвшөөрж байгаа. Гэтэл хоёр ихтэй сургууль, жишээ нь Сингапурын үндэсний их сургууль, Монголын их сургуулийн кредитийг зөвшөөрлөө гэхэд түүнийх нь боловсролын ерөнхий газар зөвшөөрнө гэдэг чинь байж болохгүй шүү дээ. Тэр хоёр сургууль хоорондоо кредитээ шилжүүлээд ойлголцсон байхад боловсролын ерөнхий газар энийг хийгээд сунаж байхгүй. Тэгэхээр одоо энэ нэм очир дарга бол энэ салбарт туршлагатай хүн. Гэхдээ ер нь яг ийм болов ажиллаад хэлэхгүй шүү. Нэм очир дарга бас үнэн хэлээрээ. Тэрнээс биш Сингапурын их сургуулийг би одоо зөвшөөрнө, мөвшөөрнө гэж сууж хэдүүлээ бас баларсан болоод яах вэ? За, Кембриж дээр бол нэг юм байна. Кембрижийн хөтөлбөрийг сая Гамболт гişүү их зарчмын зөв санал хэлсэн. Анх туршлагаар, туршилтаар тэр Батуул дарганы засгийн газрын үед ивлүүлсэн ажлыг одоо бүх сургуульд тэр стандартыг хэрэгжүүлэх ёстой шүү дээ. Бид энэ ажлаа л хийхгүй байна. Кембриж IB гэж хоёр хөтөлбөрийг яагаад 6 дугаар ангиас хэрэгжүүлдэг юм? Тэгэхээр зарим гишүүд жоохон андуураад нэгдүгээр ангиас англи мэлгээ буруу боддог шүү. Нэгээс 6 ч нь өөрөө монгол хэл сонгон суралцах нь өөр хэлүүд байгаад Кембриж ч IB ч 6 дугаар ангиас нь хэрэгжилснээр англиэл сурах гэж тэр хувийн сургуульд оруулаад байгаа биш шүү дээ. Энэ чинь тухайн авж байгаа тэр IGCSE-ийн гэрчилгээ чинь олон улсад зөвшөөрөгдөж тэтгэлэг авдаг учраас тэр Кембрижийн хөтөлбөртэй сургуулиудад хөөгдөх гэж байна шүү дээ. Хүмүүс тэрэн зөв шүү. Тэгэхээр алс хязгаар аймагуудад, сумдуудад энэ стандарт хөтөлбөрөөр хэрэгжүүлээд илүү үр дүнтэй болгох дээр нь би одоо бас энэ хамгийн сайдыг их онцгой анхаараач. Энэ стандартыг хэрэгжүүлээд тэр хөтөлбөрийн дагуу аттестат гэрчилгээг нь олон улсын чанарт нийцснээр олгоод эхлэх юм бол тэгш боломжийн боловсролын салбарт хүрдгээр аянда тийм өндөр төлбөртэй сургууль дэх сонирхолгүй болно шүү дээ. Өөрөөсөө сонгоод төлбөртэй сургууль дэх хүн тэр гоог нь л асуудал. Тэр ийм л байр суурь дээ. За, уучлал гүшүүд асуулт тгээ хариулах уу? Санал хэлсэн үү? За. За, санал хэл.